За сайн уу? Сайхан нартай өглөөний минь. Төшөө манаар тавьж гээ. За өнөөдөр захааны хаарцгийг гээд харчиж явж алах. Захаарэг байна. Өнөөдөр одоо нэг 2-3 цагийн дараа хүмүүс маань Шведэд буух гэж байна. Тэгээ бид нэр одоо хүүгээ тасах гээд явчихъя. Тэг нама надаа нама. Тэгээд бид нар одоо автосандаа суугаад, метрондаа суугаад эхлээд охноо имэд нь очиж өгнө. Тэгээд дараа нь имэн болохоро манай хичээнд ч ганцсан байхгүй. Тэгээд хичээнд очиад охноо очиж өгнө. Мэдгүй би л өөр хоц зэглэсэн. Энэ чиний очим юм уу, миний очим юм? Амь яцсан. Цааваг унаа. Та мартсан байна. Анх удаа миний ярьчих юмнуудаа мартаж байна. Анх удаа. Энэ нөрө хүзөө энэ төрөн дох мухаар нь халуун мөлийн шалгаж байхгүй болол жоохон амтд чинь хөлөрч чаддгүй юм билээ шүү дээ. Тэг явандаа хөлөрдөг болдог гэж байна шүү. Тэг тийм учраас би энэ хөлсөө гадагшлуулж чадахгүй байгаа учраас энэ ихний нүрээр нь жоохон ямгарсан байгаа. Тэрийг имчтгийг тайлбарлсан. За тэг одоо бүгдөө ихчийн гэрлөө очиод тэгээд охноо үлдээгээд явж миний хүүг хамт тасцгаая. Тэг хүмүүс маань бөөм баяр өчтөр надраа залгаал маш их баяртай байгаа. Өнгөрсөн жил бид нэр Монголд олдчихсан бол энэ жил бид нэр Шведэд олцох нэ. Зям. Энэ сүп би нэг шинэ хөтлөм өссөн юм а. Хүүгээр их цагаал өстө. Тэгээд шинэ хөтлөм өссөн чинь жоохон байх гад байна уу? Тий. Яг том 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 юм аа өмсөж яаж байгаа тавц юм байна. Гэхдээ үнэхээр яг хэрэгтэй байгаад олглоо. Энэ сүүл хямдарсан гутлаас учраас баруун тал нь ганцхан үлдсэн дээ 30 л ярьцмараас. Тэгээ баруун тал нь наа нийл гараа тавьчихлаар хүн болго өмсч үзээрэ баруун тал нь сунцсан. Зүүн тал нь л хараа жоохон сунаагүй дөө. Тэгээ би өмсч үзсэн чи баруун тал нь жоохон соловтордоо байсан хгүй. Тэгээ би зүүн тал нь өмсч үзээгээ зүүн тал нь өмсч үзсэн чинь зүүн тал нь жоохон баривтордоо. Тэгээ би хүнд нь хэлсэн чи хүн нь өө наа чи уусаа ингэ сунчнаа ясан гот ингэ сунчдгийг. Тэр чи одоо хоёул ингэ л зүүн тал нь сайн өмсөдөө. Гэртээ юм зүүн тал нь өмсөдөө байгаа бол хоёр тал нь ижлэгэн болон хэлсэн хгүй. Тэгсэн чи би заа гэд. Тэгээ өмсөн чи яг зүүн тал нь жоохон баривд. Гэхдээ одоо тэгээ зүүн тал нь сайн өмсөдөө. Хомс маань орчих удаа болох юм. Би чи нэг төрснийхээ дараа хомсоо оруулж исэн домогтой шүү дээ. Домог тий мөнхөш давтагдах үү? Тий домог дахин давтагдахгүй. Мөнхөш шиг төрүүлснийхээ дараа. Цоосг нь авсан уу өхнийхөө? Авсан. Авсан гэж найдаж байна. Цоосг чинь баг чи гэсэн үг шүү дээ. Манай хүмүүс цоосгүйгээ гадуурын өнгөж байхгүй. Дуу намсгагч. Уйлах юм ба шууд аманд дуу намсгагч игээл нам. Жохон шоколад талаа хайр даагийн дээр нь тавьчлаа зүгээр л дээ. Зүгээр. Тэр шатна нэг имч хийсэн зөндөө олон ээж хүүхдээ нэлэх хүүхдээ өмс хүртэл хийсэн бүгдөө. Хоёр хүүхдээ амар бимбилээ зузаалаад байна. Бүгд амар зузаан байна. Ямар амар зузаан юу вэ? Хүнжил нөмрүүлсэн юм бэ? Ямар амар зузаан аимс өмсөлт юм. Наа чи өвлийн аимс юм биш үү гэхэл. Нэрэн гарс хамаг юмнууд нь амар зузаан. Тэгэд хүүхд маань хит зузаадад халуудаад байгаа юм байна гэдгийг мэдэж авсан. Тэр бутлтайгаа ноцолцоор тийм тий. Зүгөрөө. Тэр мөнхөө шатаа чамтай уулзах гал өсмөсөө засуулаад бэлэг сэлт аваад чамтай жохон бэлдсэн. Бүгдээ уулзах гэж жохон залуулаг хөвцлөө шүү дээ. А тийм ээ. Ханзаа явтлаа. А. Нэр үе охин шиг нь харагдаж шүү дээ. Тэгж байна. Тий. Миний 40 гарсан ч гэсэн энэ бүжгээ хийн л гэж тээ. Хийн шүү дээ би юу гэрчсэн чи. Яаж хийх вэ? Наад чи би юу юм мэдтэн. За бэж агара. За одоо. Энэ хийгээд авчихсан яаж ч ахсан нэг юм тиймээс хурдан идэх шүү. Тийм үү? Тийм. Чи чадах юм уу? Чадна.
Нээч бас шинхтэн үсцээ. Яа, өнөөдөр аа битүүшийн овцол залж санаар харуулъя. Аа, битүүшийн овцолцсон. Автобус ирж байна. Автобус ирж байна. Аа. Яах нэг. Готлон шин. Аа. Джейсон шин. Яакен шин. Яа. Яакен шин. Амстын буудлын дээр ирлээ. Яаж миний дарч нь? Байга. Кофе уух нь ч гэсэн сайхан болчлаа тий. Кофенд орч. Яа да буцаж иргэн кофенд орч юм. Тэр юм шиг таахгүй. Тэр нь 2-аар би одоо. Тэр нь бас 3 уу? Нөгөө их чинь залгаах байха тий. Одоо миний хэр догдолч. Одоо энэ нөгөө хийчих. Айгу би өнгөрсөн жил мөхөрт уулзсан учраас. Тэгээд сая 3 сард бас уучт уулзсан. Өнгөрсөн жил юм уу гэжтэй. Монголд анх удаа уулзаад онгоцны бүлтэр уулзсан учраас энэ жил гайг байна тий. Тэр 2 гэж бодлоо чи. 2. Нэгээс 5 хүртэл хэрч чи 5 нь байсан 2 гэхэр шаа. Энэ нь орнот байсан тэгээд бодороо багтахгүй болоо. Хараа дахчихын. Муу зөв ихээс гарч ирж чи тий. Энэ байсан гэж гарч ирэх юм байна. Энд ингээд хүмүүс бол ингээс чөлөөтэй цагаан юм өнөрөх цагт ярь цэцэг авах гэдэг цэцэг хайж байна. Оо за. Цэцэг ромачга. Ээжийг тасахдаа цэцэгтэй тасч байгаа харна. Хараг үйлээ. Чамайг бас тасахдаа цэцэг ярьсан. А? Намайг тасахдаа? Тий. Танаас Монголоос ирэхэд үү? Энд ирэхэд ч. Тэлөө. Тэлөө. Хаяа. Яа чи? Тэгээ ойлгохгүй шүү. Ойлгохгүй шүү. Гэ их юм ойлгох болоо. Мөнхгүй ш. Тэгээ бас төвшлээ ш. Аа бас нуугаа тий. Тэгээ нуугаа. Яг үүдэн дээр зөксөн. Би энэ хөөсөл энэ хаалганы энэ гартл юм чи зөксөд чи харж байгаа яг отой ирж ийн дээ өмгт нь би гараал өмгт нь гэж хэлсэхээр тэгэх юм. Аа? Өөрөөд нь. Цачаач байгаа болоо. Мөнхгүй шиг. Зин зэ. Мөнхүүш их хүлээгээлээ. Байж байна. Энэ гарч ирэх болоогүй байлаа. Тэгэхээр таарахгүй. Зин краа. Тэ ямар бай? Өчөөг. Чичч гарч ирж байна. Зин. Гарч ирж байна юм. Аа яа. Я бод яна дуудаа. Я дэс хэнэ сайн уу? Сайн уу? Тэр мөнхөө хамарсан биш үү? Яа хамарсан бэ? Дэс хэн бэ? Тэр ямар юм? Мөнхөө ядарсан. Ядарсан гэ. Ямар гоё цанц. Сайн уу? За, цаа түрүү. За, бис коммент хийсэн бид. Хайт хүлэгээд байж байна. Анаа чи гоё газар шүү. Тийм байна уу? Ядарсан уу? Сайн уу? Ийш дээ. Дижит дээ, ирээд дижит. Диа. Ямар царайлаг юм бэ чи? Миний салэгч юм. Ийм том. Өөд Монгол чиний нөгөө хажууд нөгөө Монголоос нашаа Москва хүртэл явдсан онгийн хажуу суугаадсан хүүхэн чинь өглөө нөө тэгээд дээд чинь мэдсэн байсан. Тийм мэддэг байсан. Мэддэг байсан юм уу? Чи хилээг байхад таньсан юм уу? Чи хилээг таньсан юм уу? Ха? Хилээг байхад таньсан. Чамайг хаа нарлаа? За зүгээр тайлаад одоо бүсээ зүү. За бүсээ зүү. Энд дандаа бүсээ зүүдэн штэ. Аа. Bye-bye.
Одоо ингээд мөнхөш дүүтэйгээ уулзах гэж байна. Дүүтэй дооцолч би харчлаа та яг. За. За дүү хараа. Эм. Дэрийн дэжлэч. Мөнхөш гараа угаасна. Гарах. Гарна үү тийрэ. Өө яана. Гэвь бид тэр халууд удаа авчиад нүүрлээ маах юм шиг байна шүү дээ. Харин тийм юм ингээд энэ мэдчлэн бид аяар чинь Монгол аргаараа ингээд бигнээд байгаа байхгүй юм хөөхтэй. Тэр ийм юм малхаг үзүгэр гэж юм уу? Амин тэгэл ингээд малхаг үл зүгээр. Гүр энэс таны бүгэ хитрхээ зуцаа. Тийм үү. Тэр авчи нүүрэн дээр нэмэх. За энэ ширээ бол Марта гэх өргөн бүтээл. Тэр ээж хаа. Хэж өө. Оо ээж хэж өө. Яагаад оо. Аминь өвчин уулгаачлаа уучлаа. Асуу байна уу яг гоо. Аа за. Санаа надад мартаг их. Энэ айх байгаа бид юм уу тийм ашиглаад ингээд зүсэ өшөө гоё юм. Аа за. Яг гүцтгэх нь бол ээж тэгээ санаа надад мартаг их юм биш үү? Мартаг айх тийм. Энэ мөхөшөөс үссэн биш. Ие бандагтай мандагтай. Хол намтай байсан уу? За, хол ийм мартагчтай баярлаа гэж хэлээрээ. Өөрт нь хэлээрээ. Хэлсэн шүү дээ. Хэлсэн юм уу? За, ингээд анх удаага шивэд болсоо зү. Манай дөрөв ихчлүү дөрөв ээж тавлаа нэг дор. За, ээж одоо нөө юунд орсон шүү. Ээж нөө бичдэг. Бичгийн дүр төрхөнд орчлаа. Бичгийн дүр төрхөнд орсноо. Ээж л гяс хоригдтий зэ. Бичгийн дүр төрхөнд шүү. Өөр юм ялт. Тэр гэж байна. Тийм. Аа, камер гараад хэрэг сайн болоё. Сайн болоё. Ээж бүр одоо нэг мэдх юм бол ингээд гяс яа нүрэ боч гараад ирэн. За, ээж тацагч хоёр зэрэг сууж байгааг харуулъя. Хоёр хамгийн адилхан хооронд. Баярлалаа гоё. Амаа. Бид ээж чинь ээж. Шаагнь яана яана. Яа, тавах мартаг хэрэг гэрч нэрсэн байгаа. Энэ цагаах мартагч хоёрын багийнх нь өрөө нь ямар гоё юм бэ? За, одоо энд манай хүмүүс унтж байгаа. Тэрнийх нь яг салгаад оруулаад ирсэн үү? Тийм унтж байна. Анхны блогонд өөр царин гарлаа гэж. Хүн бол энтэй адилхан бай, энтэй адилхан бай гэсэн. Миний хувьд бол автагаа адилхан гэж би боддог. Та нараа санал нийлэх баха, мэдхгүй ээлжээрээ. Миний гараа ингээ ингээтэй. Нөгөө гараа. За. Тэн үдэн. Аха. За, энэ. Би чи гэдэг юм уу? Яг агаш гэдэг дээ. Та хоёр хоёлаа. За. Би зөөр нэг юм их гэж амгүй. Яг энэ үйлдэл хийдэ. Ямар ямар юм уу? Биш гар гар. Ямар үйлдэл. За, нүдэн. Нүдэн цаарай. За, энэ хоёр хүн. Энэ. Хинтэр нь адилхан байна. Яг аав юм аа. Яг бэбу сая. Бэбу гэлээ. Одоо тавьсан юм байна. За, бэлээ. Чи одоо өгөх юм уу? За, зах тийм. Өгөх үү? Одоо өгөх. Одоо л авах. За, тийм. За. За. Мөнхөш, би таарт бэлэг авчирсан гэсэн дээ хараа. Тийм. Одоо бэлэг юм. Сэтгэлээсээ өгч байгаа шүү гэдэгэдсэн. Бид гуравт шүү өгөх. Дүүдээ бас бэлэг авчирсан. Дүүдээ бас бэлэг авчирсан. За, бэлгийг надад харъя. Close your eyes. Close your eyes. Тэхний хийж ихийг авах юм. Вау! За, болохоор яах вэ? За. Open your eyes. За, юу юм бэ? Яа, за юу? Яа, гоор хийв юм яра. Яач. А чи. Вау! Яаж цаг петра тэгээд өөр хийв явчихсан. Йоо, ямар гоор хийм баярлаа минь юу. Ямар хөө. Миний охин гихчтэй байдгийг. Миний ямар гоор хийм бэ? Дээ, баярлалаа. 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 Баярлалаа.
Аа. Та то ирлээ дээ. Дахиад ихнес нь явгинэ. За, тэгэхээр чи амар хиймэл авчих шүү дээ. За, ойрлох юм уу би? За, тэгээлээ. Аа! За, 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 за. Ямар гоё юм бэ нэрээ? Ямар өөрг юм бэ? Ич шот зүчхөө. Би үгүй юм уу би? Юуго? Бөөгч бөөгч тэ ямар өөр юм бэ? Үс камера юм биш тэ? Чи яса орс дээрээс авсан юм уу? Монголоос авсан юм уу? Вау. Ямар гоё юм бэ? Вау. Оо, яг таарч байна. Үчиг яаж хамаарна яаж үүрийг мэдтгий юм биш. Ямар гоё. Ямар гоё. Энд жоохон ягаад байна. Энд л таах бай. Энд л зүч таас. Энэ угаасаа юм. Үу ямар гоё юм бэ? Мастерын тал. Баярлалаа мөгий амар мундын. Зэр дараагийнх. Одоо дүүдээ. Миний татгаа. Хэсгэлч чадахгүй. За. Чи би нэг юм зүгээр мартсан чинь чихнийх нь нүхийг олохгүй. Чи чихээ цолсон юм уугүй зү? Тоохонд үдсэн. Тийм үү? Цолж үдсэн юм уу? Цолох гэж үдсэн. Ямар вэ? Амар тийм юм байна. Шаф хог юм бэ? За одоо ээж ахаа юу юм зүг гэдэг ч хаана? Би та юу амар дэг гэж. Үсэ. За. Ээж нь юм цагаан өнгөнд дуртай гэдэг чи бас аягүй сайн мэдтээ. Харин тийм үү? Тэг юм бас энэ дараахан юм юм гэх тээ. Тийм. Одоо. За. За ажилла. Яа. Вау, ээж нь ирсэн. Ургаа. Яг гоё шигч шít. Яа яа. Яа. За ээжиг нэг үнсчих баярлалаа. Баярлалаа. Ямар. Зэ ээ ямар мондөг юм бэ? Өө ёо ёо. Та хоёулаа бүр амар чаах хөх татлаж байгаа шиг яриад байна уу? Хаяа. Баярлалаа анаа. Хөөе мама мама унтчихсан шүү. За мама гин гээд авчихдээхөө. Би авчихв. За. За. Гээл ингэ. Би юу энэ нэг бууч ин төрлөн зөө. Сор дугаан сондорт ойл. Аа ямар гоё. За чи тэгэлгүй 3 дүүтэй ингээд айлхан болж байгаа юм шүү дээ. Оо ямар хөөх юм бэ? Монгол монгол чи юу? Оо ямар гоё юм бэ? Таарал. Тэгээд тийм хэмжээг нь томсгож хэсгэх юм шүү дээ. Оо ямар хөөх юм. Ай. Томбэ на. Томбэ. Үт. За яг ингээд түр ингээд бишлэгийн нэ. Хай. Ой чи бас таалсан ба. Арай нэрэ. Тийм бэ. Ганга ганга ганга. Тэ. Зя. Баярлаа гэрэ. Баярлаа гэрэ аа. За баярлаа. За одоо би камерын авъя. Аа за надаа юу гэхээ. За тэ яг хүн хөтэй ярьж байгаа юм шиг ярих гээсэн штэ. Юу юм тийм үү. Хүү маань 12 хурж байгаа учраас том хүнтэй ярьж байгаа юм шиг ярих хэрэгтэй гэсэн шүү. Зя. Харах уу? За. Харах уу? Билүү. Биш. Оо яа. Оо ямар гоор юм. Ямар гоор юм. Оо сайн юм. Йоо ямар гоор юм. Яа гоё юм. Яс ти найр ба. Хайр чи амар айн үзүүлсэн үү ямар гоор юм. Вау. Сайн харин. А Позитив маяа. Яа. Тэсдэг байла. Яг мондөг юм бэ? Яг мондөг юм бэ? Ваа. За бай. Ах хүн биднийс өөр юм аа яа. Зяа да бүгдөө уулгаа хатгах юм те. Зяа. За мөхөс түрэрэ. За мөхөш. Зяа да хэлгүр хэсэ. Гайга хувцас авсан байсан те. Тэгээд энэ хаалт нь. Аа, таам зурж юу яах вэ? Аа, хий тасан тий. Та хоёулаа конверст олчлаа шээ. Одоо бие дутуу байна тий. Дагнаа ат таагаа юм шүү.
Яа би гарлаа. Санж. Имигийнхэн малгай өмсдөг юм уу? За бид одоо шивэд наадам болох гэж юм монголчуудын мэн наадам. Тэ одоо ингээд гэрээс гарах гээд тэг өглөөнөөс хойш л бид нэр юу яалаа ноцолтлоо. Тэгэл одоо гэрээс гарна, жоохон хөвгттэй гарна гэдэг чинь бас тэгэл бас их шанц үздэг юм байна. За энээс олон одоо бид чи одоо цааштай нэг 5 хөвгттэй болно гэж төлөвлөд байгаа. Нэг хөвгттэй л одоо ингэ бүдлж байгаа юм чи одоо. А тий 2 мөнхөө ширцсэн байгаа. Тэг мөнхөө ч яг бие даагаад шууд ой хувцлаараа тэгээрэ ингээрэ гэж. Тий шууд гараа явчихж байгаа учраас гайг. Тэгэл яг бүх юм болоод цаа гарыг гэл тэмүүл мэ памперсэн дээрээ баач тэгэл памперсын солиол хөхүүлэл тэгэл гараал ёо за явъя да үү мөнхөш за айли мөнхөш тэлэш хэрсэн шүү дээ лагаан тэлэш хэв на чи ах их на чи ах их нь стайл за чи сэтгэлдлээ нэг хилээд тэгтэй юу нэ одоо наатам уу явах гэж чамд ямар нэгэн догдлсан юу ч алах уу бэ за хил машур догдлсан наадми хошор бид нар энэ жил ингээд гэр бүлэрээ бүр 100% наадмын талбай авах гэж байна тийм. Тэгээ та нарт бас шивэтх монголчууд хэрхэн наадддгийг нэг яр тодор үзүүлээ. Мөнхөш ангуудаага үзэж байгаа тийм. Мөнхөш нь Монголд наадмын талбай дээр орж ирсэн үү? Аа. За одоо энэ миний энэ телевизийн дотор одоо бидний идэж уух юм бүх юм бол байгаа. Хоёр конвертер тэг. Энэ жил мөнхөш дээр конверсер хосолж байгаа. Мөнхөш их хар минийх юм цагаан. Гэтэ мөнхөш чинь цагааныг авахгүй харыг авъя гэсэн тий. Мөнхөш амар том өмс тийм. Миний хар уртлын дугуй жоох өргөжүүл ямар уу? Оо яг тэгээ явах юм бол охин толгоон доош өмдөөд авчихсан. За тэгээ дараа жил. Дараа жилийн наадмаар машинтай олчих واخа тий мөнхөшээ. Чи үгж бодож дээ. Дараа жилийн наадам Монгол сайхан машинтай байна. За энэчнээс бид нар наадмын талбай явахын тулд 3 нийтийн тэмцсэн үү, тэ? Автобус, метро. Хойд хамт үү? За. Зэрэг халаа. Оо за. За, анан гэлт нэмчлэг юм зүйлээ. За, энэ чи хач чуу. Аа, тэр ихтэй. За бид наадам дээр ирсэн. Бүх хамтдаа агаар орох гэж чадахгүй ээ бид нар. Ардын. Одоо агаар орж ин шүү. Харин би дүүд үү? Одоо харин яах вэ? Одоо тийм ээ. Ажилтай. Аав нэгээр тойроо явж байгаа агаа. Зайн хатрын тойроо. Бана. За одоо. Үнсэтэй гитцаасаа. Яа, энэ бол. Яа энэ. Чи. За гээд наадмын талбай дээр ирсэн. Наадмын талбайг одоо та нарт харуулъя. Ой, зөндөө монголчууд ирсэн байна. За ингээд. Ингээд энэ сүрлэг сайхан наадам бол. За энэ үхийн гэлтэний дараа. Та нар харж байна уу? Ийм энэ нэг бүхчүүд нь бай. Сап ишигээ бас баах монголчууд бай. За ингээд. Мянган баяр. Ингээд үлдсэн байна. За энэ дэге мана майхан бай. Мана майхан. Бас хүмүүс зочид ихтэй л штэ ингээд. Төө яа. За тэнд өнрөө их чин байна. Өнрөө их чин өндөр охинтой голаг сэлж болцсон байгаа. Өнрөө их охин ааруулчих. Энд штэ. Юу ёо ямар гоё юм бэ. Мана охины хаан за. Чипсээ идэх зүгээр штэ ухаан хаалгаа нэр. Манай тагнаа энэ наадмынхан гоёог өмсдсэн байна. Яа. Аага хараад л шүү дээ. Миний охин. Тагнаа. Дүүхээ. Тэ тагнагийн хайртай их чинь Марта энэ байна. Хоорой. Тэ. Маа тагнаа Марта их чдгийг ээжигээ андуурчихлаа.
нэрэл юу гэвэл ямар яц хэлвэл хүүгийн хүүхдийн яц хүүхдийн төгс яа ч ахныг шалгарч гарантаа ямар юу ямар гоё юм бэ за нэг хос гэрвэл за нэг гэрвэл за эрэгтэй эмэгтэй нэг нэг хүн манай хатам ээж дуулж бол дөлгөөний юм аа хамгийн том их цорол ингэ сайхан яа наадч олон дунд за бүгдэн одоо баяр үндэсний дээд өмссөн хүнийг шалгаруулахын тэмцээнд орж байна за мөн одоо тэгээ манай хатам ээжийн хувьд бол энэ сайхан одоо өөрийнхөө болон энэ дөлгөөний их чинь өмссөн дээдг өөрө гараар уралсан ийм гайхалтай сайхан уран хүн байгаа олон ястан үндэсний бахархал болсон монгол үндэсний энэ сайхан баялаг уламжил бол бидний одоо дээд хувцс байдаг. Тэгээ ээж мань ингэж шагил авсаггүй би өөрөө л гоё шагил өгөх хөстөө өөрөө очил. Аа юу яач вэ ээж мань шагил авч чадсаг. Гэтэл яг өнөөдөр айгүй олон гоё гоё хувцстай усад ирсэн байна. Гоё наадамдаа ингэж гоё гэр бүлэрээ ингэж хувцалж орж байгаа. За засуулууд баяж дээ. За явах ээж ээж яст дайггүй юу? Юу очоо за. Гомдтой байна уу? Дараа жил тахиж байгаа. Өчигд үхэн барилдааны дөрөвийн даваны юм. За. Харанаш. Би хар хэрэгжүүлээ. За бид хоёр өнөөдөр нэг жилийн болж байгаа учраас хайрттай нэг жилийн баяр юм. 21 жил байна. Тий, 21 жил. Яг өнөөдрөөс 365 хоногийн өмнө бид хоёр гэрэлж би энэ бүсгүй өмнө би амьдралынхаа хамгийн том амлалтуудыг өгж байжээ. Тэр амлалтандаа харин хүрсэн энэ жилийн хугацаа. Өөртөө сайн байна. Миний өөртөө мундаг. Ирэх хүн хэлсэндээ эмэлт мөр хараасандаа байх л хэрэгтэй. Тэгсэн тэгээд тэрнээс хаш. Хүүхэд болсон нь тий. Зөндөө зүйл амжуулсан тий. Тий. Битээрээ амжуулсан зүйлсийг сонсмоор байна уу? Тигмэр байна уу? Нэр амар хэцүү амжуулсан мэт тий. Хоёо. Хоёлын амжуулсан зүйлсээ яаж хийх вэ? Тэгэл та. Хоёлын шилээс олцсон зүйл. Үгүй харин алцаач. Тэг юм бол надад зөөх юм бол ондог болж штеп. За. За за тэгэл харааны шилэг тэгэж тэгж эвдэлсэн байдгийн. Тэг өнөөдөр нэг жилийн ойг ээж гэртээ өрсөн. Тэгээ ээжтэй манайхан цуглаад нэг жилийн ойг тэмдэглэхэр болчих тийм. За тэгээ ээж рүү очие. Ээж чухам яг цагаа барьж ирээрээ нэг жилийн ой болж байгаа учраас нэг цагт ирээрээ эдэр гэдэгэд хэлсэн. Жон хоцрол очих юм шиг байна. Тэгээ та нар ойлгож байгаа хөө. Хүүхдтэй юм чинь гарах гэж бас заваарсан юм бол тийм биш үү? Би тэр энийг цагийн менежментиг л хийж чадахгүй байна. Даа даа арай гайгүй наа цаг наашлаад байгаа зарж гин үү? А тийм бай. Бас арай амжилттай яваа гэж шүү. Тэгээ миний камера барьж аваад харин жоохон огноо жолоодох уу? За тийм. Өнөөдөр би нэг жоохон огноо жолоод илтгэв. Чигдэр чи баахан жолоод. Харин тэгсээ одоо ээлж байгаатай байхгүй бол. Тэгвэл би бас тэгсэн. Тэгвэл төвшөө өчигдөр өдөр нэг наад мэндэлтэй жоохон явж авж байгаа ирсэн чи төсөөлсөн үү те. Оо.
хүүхдээсээ төсөөлсөн юм. Тий. Тэвэрч мэвэрч байгаа. Ер нь өчтөр өчтөр арай мэрэ тэвэрж байгаа нь төсөөрөл тий шүү. Би ч одоо мэдчихв. Би ястаа гарч хүрээгүй тий. Би нэгээр ганц нэг өвчлөлтөө өвчих. Нүд ээж та явж байгаа л таарч. Наадмын талбай дээр энэ тий ширээнд очи суугаал арх уугаал охол. Татал татал. Мэх мэх гэж тацараа тасраад харьсан. За. Ээжийн гэрт явсараан байгаад ирлээ. Тэгээ өнөөдөр шивээдэд анх удаага машинд амар төгжрхийг үзлээ. Гэтэ гаагаа гаа. Бид нар жоохон хоцорч байна. Гэтэ ээж яаж хүлээж авах нь харай. За одоо шууд юусе шууд бичлэгээ бичээл оръё. Тэгээ ээж ингээд хоцорчлоо гэд уурсах нь үү эсвэл айгуугаа бандсандаа камер хараа бандсандаа инээж хүлээж авах нь харай. Тэ хараа. Но юга контур сармасны бүдэг хоёроо аваад замда бодны таг барчиж. Явара явара явара. Цин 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 цин. Цин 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 цин. Харин тийм бай. Өнөрөө их чи зүгээр локейшн юм шүү. Я. Хамгийн их цаг авсан юм бол тайна. Тэгээч дамнаар буруудаг. За. Беби ирсэн юм байна. Беби ирсэн. Беби. Үй хэзэн юм бэ? Наскара. Май ба. Энд дээр. Тайш харцаа. За хмаа атлаа. Ээж нь амсаа сүүгээрээ шүү. Шүү дамжуул авчих. Үнийг уншаарай. Аа, үнийг уншаарай. Үнийг дагина. Оо, үнийг дагина. Би хийсэн шүү дээ хармагчаа тайлхуу хийх. За яах вэ? Төвшөд дэшсэн. Зад ингээс сав.